Навчис шарлаал. Намар цаг ирж байна да. Оо, миний хань ороод ирсэн юм. Яна ээж их юм бэ? Хайр нь л биш үү? Одоо миний хайр ингээд юугаар ч дутахгүй ингээд миний ихнэр болоод хоёлаа ингээд хамт амьдран заа юу? Ингэж л аав нь ээжийн хойноос гүйсээр байгаад ээжийг нь авч суусан юм да. Вау, та тэгвэл өлснөөс болоод ийм сонирхтай суудсан юм байна те. Үгүй дээ миний хүү, ээж нь худлаа ярьж байна. Яг үнэндээ бол За чи одоо намрын бор ороод ямар сайхан байна. Ятарсан өссөн оюутанд хоол байвал хайрлаач хүмүүсээ. Ээ, энэ одоо нэг үлбийсэн өсгөлөө оюутан биш чаас хөөх юмтай. За өсч л байгаа л. За маа хаан дөө. Баярлалаа агаа. Та ямар сайхан сэтгэлтэй царилэг убаа вэ? Би таны эхнэр болж болох уу? Гуйж гин. За за тэгдээ тэг. Ятаргаат. Маш. Ингэж л аав нь ээжийг нь баг пүнкрээс олсон юм шүү дээ. Тэр үедээ Японы 30 жилийн түүхтэй Black Thunder гээд Монголын телевиз радиогоор од болоодсэн. Японыхоо зах зээл дээр номер 1 борлуулалттай. Манай Монголд бол GS25, M-Mart, E-Mart номингийн сүлжээ дэлгүүрүүдээр худалдаалагддаг маш тийм уяг, тийм супер шаржигнуур бүтцтэй шоколад барыг аав нь ээжд нь ганцыг авч өгвөл ээж нь бүр ганцыг идэл цадаал тэгэл аавынх нь эхнэр болсон юм шүү дээ.